Бүгдээрээ сайн байцгаана уу? Чуулганы сургуулийн хүүхдүүддээ эзний өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр хамтдаа Библиэс сурах болсондоо багш нь баяртай байна. За хичээл эхлэхээс өмнө бүгдээрээ Бурхандаа залбираад эхэлцгээе. Хамтдаа залбирцгаая. Хөөрхөн гараа бариад хоёр нүдээ анаад хамтдаа залбирцгаая. Тэнгэр газрыг бүтээсэн Бурхан аав танд чин сэтгэлээсээ талархлаа. Та бидний гэм нүглийг уучлж өгөөд та өөрийн хүч чадал, өөрийн мэрэгүү ухааныг дүүргэн өгсөн нигүүлсэлд нь баярлалаа. Бас таны цусаар гэм нүглөө уучлуулсан бүхий л хүүхдүүд маань Бурхны мэрэгүү ухаанаас суралцаж, Библийн үгнээс суралцаж энэ сайн мэдээг тарааж чаддаг сайн хүүхэд болж чадахад та тусалж өдөрдөж өгнө. Үргэлжлүүлэн бид бүхэн Библиэс суралцаж байгаа илээ. Өнөөдрийн Библийн үгийг сураад итгэлээр өсөж чадхаар та тусалж өгнө. Танд бүхий л зүйлийг даатгах байна. Бидний хайрладаг, аварч өгдөг эзэн Есүсийн нэрээр талархан гуйн залбирлаа. Амен. За хүүхдүүдээ, бүгдээрээ өнгөрсөн 7 хоногийн хичээлийг санаж байна уу? За өнгөрсөн 7 хоногийн хичээл дээр Израилийн ард түмний түүхийг хамтдаа суралцсан. За Бурхан Израилийн ард түмнийг сонгосон шалтгаан нь өөрийнхөө гэрчээр болгон сонгосон. За өөрийг нь гэрчилдэг Бурханы ард түмэн болох Израильчууд Египтэд очин амьдарсан. Гэтэл тэнд удаан жил амьдарсан учраас Бурхан тэр Израилийн ард түмнийг дагуулan гараад өөрийнхөө зааж өгсөн Канаан газар руу удирдсан байгаа. За тэгтэл Израилийн ард түмэн Египтээс гарья гэсэн чинь Египтийн хаан нь хүлээн зөвшөөрөөгүй. Тийм учраас Израилийн ард түмнийг Египтээс гаргахын тулд Бурхан Египтийн дээр 10 гамшигыг болгосон. За бүгдээрээ өнгөрсөн 7 хоногийн хичээлээ сайн сурч санаж байгаа үстэй, тийм ээ. За тэгвэл энэ 7 хоногт Израилийн ард түмэн Египтээс гараад явсан явах замд нь юу тохиолдсон бэ гэдгийг хамтдаа суралцсанаа. Тэгэхээр өнөөдрийн хичээлдээ бүгдээрээ анхаарлаа хандуулад Библийн үгнээс үргэлжлүүлнэ. Сайн суралцаасаа гэж багш нь хүсэж байна. За бүгдээрээ дэлгэцэн дээр гарч байгаа материалыг хамтдаа харангаа суралцгаая. За Бурхан улаан тэнгисийг хуваасан. Энэ үед Бурхан Израилийн ард түмэнд хэрхэн тусалсан бэ гэдгийг хамтдаа сурнаа гэсэн үг. За тэгвэл бүгдээрээ эхлэл болгоод Гэтлэл номын 13 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлээс хамтдаа суралцгаая. Хамтдаа уншъя. Фараон ард түмнийг явуулахад Филистичүүдийн газрын зам ойрхон байсан боловч Бурхан тэднийг тэр замаар удирдсангүй. Учир нь Бурхан ард түмэн дайнтай тулгарвал санаа бодлоо хувиргаж Египт рүү буцах вэ гэж альцаа. За энэ Египтийн захирагч болох хаан болох Фараон Израилийн ард түмнийг гаргаж явуулсан. Ийхүү гарч одоо Израилаас явсан ард түмэн хаашаа явсан бэ гэхээр Канаан газар руу явах байтал Канаан газар руу бус энэ Синян цөл рүү явсан байдаг. А Египтээс гарсан Израилийн ард түмэн энэ Синян уул руу явахаас. Тэхийн тулд энэ улаан тэнгисийг заавал гатал нь гарах хэрэгтэй байсан юм а гэсэн үг. За тэгэхээр штэ Бурхан Израилийн ард түмнийг удирдсан. Энэ Израилийн ард түмнээс аварч хамгаалж өгдөг, өөрийгөө амьд уршдаг Бурхан гэдгийг гэрчлэхийн тулд Бурхан Израилийн ард түмнийг сонгосон. Тэгэхээр бүхий л амьдрал нь Бурхантай холбоотой байна гэсэн үг. Тэгээд Израилийн ард түмэн ямар замаар явах вэ гэдгийг Бурхан бүгдийг мэдэж ирсэн. Тэгэхээр Бурхан тэднийг тэр замаар удирдсангүй. Учир нь Бурхан ард түмэн дайнтай тулгарвал санаа бодлоо хувиргаж Египт рүү буцах вэ гэж айлцсан юм а гэсэн. За тэгвэл Бурхан ямар замаар удирдсан бэ гэдг нь Библиэлд гардаг. А бүгдээрээ Гэтлэл номын 13 дугаар бүлгийн 21-ээс 22 дугаар ишлэлийг хамтдаа уншицгаая. Эзэн тэднийг замыг заахаар өдөр нь нүүлэн багнаар байж тэдний гэрэл түлхээр шөнө нь галан багнаар байж тэднийг өдөр шөнөгүй явуулахын тулд тэдний өмнө явж айлаа. Өдөр нь нүүлэн багна, шөнө нь галан багна ард түмний өмнөөс зайлсангүй. За, Библийн номон дээрээс харах юм бол Бурхан Израилийн ард түмнийг удирдсан. Ямар замаар явах вэ гэдгийг нь заасан юм а гэсэн үг. Тэгэхээр Бурхан Израилийн ард түмнийг удирдахын тулд өдөр нь үүл нь багна, шөнө нь гал нь баган байлаа гэсэн. Эндээс харах юм бол Бурхан хүнийг удирддаг, хүний амьдралыг удирддаг нь Бурхан юм а гэсэн. За, одоо манай хүүхдүүд маань бага байна. Ямар амьдралаар амьдарч байгаа гэдг нь сайн мэдэгдэхгүй байгаа. Гэхдээ та бүхэн тусалдаг нэгэн, та бүхний удирддаг нэгэн хэн бэ гэхээр ээж аав нь байгаа. Ээж аав нь та бүхэнд хэрхэн ямар замаар яаж амьдрах вэ гэдгийг үргэлж заа сургаж яадаг. За, бас бидэнд багш гэдэг хүн байдаг. Энэ багш биднэрт хичээлийг заадаг. Хэр зөв бичих үү, хэр зөв унших уу, хэр зэрэг одоо тийм тоо ботох уу гэл энэ бүхнийг зааж байгаа нь биднийг өдөрдөж өгж байна гэсэн үг. Яг үүнтэй адил Бурхан Израилийн ард түмнийг Египтээс гарна явхад ямар замаар явах вэ гэдгийг нь заахын тулд Бурхан үүлэн баган болоод галан багныг ашигласан юм а гэсэн үг. За, энэ цөл гэдэг газар маш их элс байдаг. Тэгээд халуун байдаг. За, өдөр нь бол маш халуун байна. Шөнө нь хүйтэн байдаг цөлд. Тэгэхээр өдөртөн Бурхан үүлэн багнаар Израилийн ард түмнийг удирдсан гэдэг нь Израилийн ард түмэн энэ үүлэн багныг даган явангаа бас үүлэн баг нь тэр халуун цөлд тэднийг сэрүүцүүлж өгдөг сүүдэр болдог байсан. За, бас шөндөө энэ цөл газар хөв хүйтэн болдог учраас Израилийн ард түмэн дулаахан гэрэлтэй байхын тулд Бурхан галан багныг өгсөн. Эндээс харах юм бол Бурханы хүч чадлыг, Бурханы гайхамшигыг бид нар мэдэж болно гэсэн. Тэгэхээр Бурхан нүргэлжид хүний дээр өөрийн нэгүслийг дүүргэн өгдөг. Тэр нэгүслээ Бурхан биднэрт харуулж өгдөг. Израилийн ард түмний Египтээс гараад явж байгаа энэ түүхийг сураад үзэх юм бол Бурхан би бүрэн итгэж болох тэр итгэлийг хамтдаа суралцдаг. Тэгэхээр миний итгэл, би итгэлтэй болъё гэвэл Библийг сонсох ёстой юм а гэсэн. Ром номын 10:17 дээр сах юм бол тиймээс сэтгэл нь сонсохоос, сонсох нь Христийн үгээр ирдэг гэсэн. За, манай хүүхдүүд маань Бурханд итгэе гэвэл гарцаагүй энэ Библийн үгийг сонсох ёстой. Энэ Библийн үгэн дээр бодит түүх, үнэн түүх бичигдсэн байдаг. Тэгэхээр энэ үнэн түүхээр дамжуулан бид бүхэн Бурхныг мэдэж Бурханд итгэнэ гэсэн. За, тэгвэл бүгдээрээ Израилийн ард түмний энэ түүхээр удирдах байгаа, энэ үүлэн баг нь галан багнаар удирдах байгаа Бурхны хараад жинхэнэ Бурхан байна гэдгийг мэдэж болох юм а гэсэн. За, тэгвэл бүгдээрээ үргэлжлүүлээд ямар үйл явдал болсон бэ гэдгийг хамтдаа сурцгаая. Гэтлэл номын 14-ийн 5-аас 7 дугаар эшлэл дээр ингэж бичигдсэн байна. Ард түмэн зугтсан тухай Египтийн хаанд хэлсэнд Фараон болон түүний зарц нарын зүрх ард түмний эсрэг болон хувирч бид Израилийг өөрсдөө үйлчлүүлгүй явуулснараа юу хийчих нь нэнвэ гэцгээв. Фараон тэргээ бэлтгэж өөрийн хүмүүсээ авав. 600 шилдэг тэрэг болон Египтийн бүх тэргийг тэр авав. Тэрэг бүхэн дарахтай байв. За, энэ Египтийн ард түмэн Израилийн ард түмнийг боолчилж байсан. Гэвтэл Израилийн ард түмнийг Бурхан Египтээс гарна тэр цөлд очоод энэ миний ард түмэн учраас Бурхан үйлчлэх ёстой юм а гэсэн. За, тэгээд Бурхан Египтийн дээр 10 гамшигыг болгосноор Израилийн ард түмэн эрх чөлөөтэй болсон, энэ Египтээс гараа явсан. Гараа явсан гэдэг энэ мэдээг хаан нь сонссон. Тэгээд фараон яасан бэ? Өөрийнхөө морь цэргүүдийг бэлтсэн. Тэгээд 600 шилдэг тэрэг болон Египтийн бүх тэргийг тэр авав гэсэн. Тэгэхээр энэ дайн тулаан хийхээр Израилийн ард түмнийг устгахаар энэ Египтийн фараон зүрх сэтгэл нь хадварсан. Тэгээ Бурхны өмнө Израилийн ард түмнийг хөөж очиод тэр газар нь одоо дайн тулаан хийхээр төлөвлөсөн. За, ингээд араас нь хөөгөө явсан. Тэгтэл урд нь явж байгаа Израилийн ард түмэн энэ үйл явдлыг сонсоод юу болсон бэ гэдгийг үргэлжлүүлэн бичсэн байна. За, бүгдээрээ Гэтлэл номын 14-ийн 10 дугаар ишлэлийг хамтдаа уншъя. Фараон ойртон ирэхэд өөрсдийнх нь хойноос Египтчүүдийн хөөж явааг Израилийн хөвгүүд харав. Израилийн хөвгүүд ихэд айж эзэн рүү хандан хашгирцгаав. Тэд Мосед Египтэд оршуулгын газар байхгүй гэж та биднийг цөлд үхүүлэхээр авчирсан уу? Та юунд биднийг Египтээс гаргаж бидэнд ийнхүү хандсан юм бэ? За, Израилийн ард түмэн хойноос нь хөөж буй энэ Египтийн фараоны талаар мэдээ сонссон. За, тэгээд тэд нар айсан. Айснаас болоод Мосе дээр ирсэн. Тэгээ Мосе дээр ирээд одоо уурлаж гомдолсон байгаа. Юу гэж хэлсэн бэ гэхээр Египтэд оршуулгын газар байхгүй гэж та биднийг цөлд үхүүлэхээр авчирсан уу гэсэн. За, тэгэхээр Израилийн ард түмнийг удирдах гаргаад Израилийн ард түмнийг авч явж байгаа нэг нь Мосе бус Бурхан байсан. Тэгэхээр Бурхан Израилийн ард түмнийг хамгаалж өгнө гэсэн. Тэгэхээр Бурхан бүх хүндрэлтэнд өөрийн анхаарлаа хандуулдаг, өөрөө хүндрэлтнийг бүтээж хайрладаг учраас Бурхан өөрийн хүч чадлаараа хамгаалдаг. За, тэгэхээр Израилийн ард түмэн бол Бурханыг гэрчилдэг Бурханы ард түмэн. Тэгэхээр Израилийн ард түмэн итгэлтэй байна уу, итгэлгүй байна уу гэдгийг манай хүүхдүүд харах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр та бүхэн ч гэсэн Израилийн ард түмэн шиг ийм итгэлгүй байж болохгүй юм а гэсэн. Израилийн ард түмэн итгэлгүй байсан учраас Мосегийн өмнө буруу зүйлийг ярьсан. Гэтэл Израилийн ард түмнийг Мосе одоо тайвшруулж өгдөг. А бүгдээрээ бүү айцгаа. Бүгдээрээ бат зогсож эзний авралыг харцгаая. Эзэн бурхан биднийг Египтээс гаргасан учраас бас энэ дайн тулаанаас ч гэсэн бурхан биднийг аварж хамгаалж өгнө. Бүгдээрээ бурханыг хамтдаа харцгаая гэсэн. За, тэгэхээр Мосед бол итгэл байсан. Бурханыг дагаа явдаг, Бурханы үгэнд дуулууртай ханддаг тийм итгэлтэй байсан. Тэгэхээр манай хүүхдүүд ч гэсэн Бурханы үгэнд дуулууртай ханддаг, Бурханы үгийг дагаа явдаг ийм итгэлтэй байх ёстой юм а гэсэн. За, бүгдээрээ үргэлжлүүлээд Гэтлэл номын 14-ийн 13-аас 14 дугаар ишлэлийг хамтдаа уншъя. Мосе ард түмэнд бүү айцгаа, бат зогсож эзний авралыг харцгаа. Тэр өнөөдөр үүнийг та нарын төлөө гүйцэтгэх болно. Учир нь өнөөдөр та нарын харж байгаа Египтчүүдийг та нар дахин хэзээ ч харахгүй. Эзэн та нарын төлөө байлдана. Та нар чимээгүй бай гэж хэлэв. За, тэгэхээр Израилийн ард түмнийг Бурхан удирдах ирсэн. Тэгэхээр Израилийн ард түмнийг Бурхан хамгаалж өгсөн. Тэгэхээр Бурхан Израилийн ард түмнийг удирдах Египтээс гаргасан. Тэгээд өөрөө удирдах байгаа гэдгийг үүлэн баган болоод галан багнаар дамжуулаад харуулж өгсөн. Тэгээд ямар нэгэн аюул тулгуурах юм бол Бурхан ч гэсэн өөрөө хамгаалж өгөх болно гэдгийг энэ Мосегаар дамжуулан хэлсэн. Тэгэхээр Мосе Израилийн ард түмэнд юу гэж хэлсэн бэ гэхээр бүү айцгаа, бат зогсож эзний авралыг харцгаа гэсэн. А тэгэхээр манай хүүхдүүд ч гэсэн яг адилхан. Бүгдээрээ чуулгандаа ирээд итгэлийн амьдралаар амьдраад, тийм ээ, энэ Библийн үгэнд итгээд явах үедээ заримдаа хэцүү хүн зүйлүүд тохиолддог. За, бас ээж нь юм уу, аав нь юм уу, хэн нэгэн чамайг сүм битгий яваарай гэж хэлдэг. Тэр үед Израилийн ард түмэн шиг эргэлзэж болохгүй гэсэн үг. Яах ёстой вэ? Итгэлтэй байх ёстой гэсэн. Бүү аа гэсэн бурхан. Тэгэхээр бид нар ямар бурханд итгэдэг вэ гэхээр жинхэнэ бурханд итгэдэг. Жинхэнэ бурхан өөрт нь итгэдэг нэгнийг аварж хамгаалж өгдөг байна. За, тэгэхээр Мосе ч гэсэн яг энэ үгийг хэлсэн. Тэр өнөөдөр үүнийг өнөөдөр үүнийг та нарын төлөө гүйцэтгэх болно. Учир нь өнөөдөр та нарын харж байгаа Египтчүүдийг та нар дахин хэзээ ч харахгүй. Эзэн та нарын төлөө байлдана гэсэн. Тэгэхээр Израилийн ард түмэнтэй хэн байлдах вэ гэхээр Бурхан байлдах болно гэдгийг хэлж өгсөн. Тэгэхээр Мосед итгэл байсан байгаа. За, тэгээд Мосе энэ Израилийн ард түмнийг дагуулна улаан тэнгисийн өмнө ирсэн. Египтийн зэргүүд хойноос нь хөөж ирсэн. Энэ үед Мосе Израилийн ард түмний өмнө зогсоод гараа далаа дээгүүр сунгасан. За, бүгдээрээ Гэтлэл номын 14-ийн 21 дугаар ишлэлийг хамтдаа уншъя. Мосе гараа далаа дээгүүр сунгав. Эзэн шөнийн турш дорнын хүчит салхиар далайн усыг ухраасан, ус хуваагдаж хуурай газар гарав гэсэн. За манай хүүхдүүд анхааралтай сайн сонсороо. За Библийн ишлэлийг унших юм бол багш нараа дагаад бас унших хэрэгтэй. За урд уншиж өгж байгаа багшигаа ч гэсэн дагаад унших хэрэгтэй юм а гэсэн. Мосе юу хийсэн гэж вэ? Мосе гараа далаа дээгүүр сунгув. Эзэн шөнийн турш дорнын хүчээр салхиар далайн усыг ухраас нь ус хуваагдаж хуурай газар гарав. За тэгэхээр бурхан хүч чадал байдаг. Бурхан энэ дэлхийн ертөнцийн энэ салхийг захирч чадах, энэ далайг хувааж чадах хүч чадал нь бурханд байдаг. Тэгэхээр Мосе бурханд итгэдэг хүн байсан учраас Мосе бурхан энэ далайн усыг хуваана гэдэг итгэлтэй байсан. Тэгээд Мосе гараа далаа дээгүүр дэлгэх үед ус хуваагдсан гэж байгаа. Тэгэхээр Мосе гараа өргөн бурхан залбирсан. Бурхан далайг хувааж өгсөн. Энэ үнэхээр гайхамшигтай зүйл агууз. А манай хүүхдүүдийн дотор ингэж далайг хувааж чадах хүн гэж байгаа болов. Тэгэхээр бурхан энэ өөрт нь итгэдэг хүнд энэ гайхамшигыг үзүүлдэг. За тэгвэл Израилийн ард түмэн далайн дундуур хуурай газраар гарсан. Гэтэл хойноос нь хөөж урсан Египтийн цэргүүд байсан. За тэд нар яасан бол за бүгдээрээ Гэтлэл номын 14-ийн 27 дугаар ишлэлээс уншийе. Мосе далайн дээгүүр гараа сунгалаа. Египтүүдийн ус сорин зүгтэж байхад нь үүрийн гэгээнээр далайн буцаж хэвэндээ оров. Эзэн Египтүүдийг далайн дунд живүүлв. Ус буцан нэрж тэрэгнүүдийг ба морин цэргүүд Израильчүүдийн хойноос далаа руу орсон фараоны бүх цэргийг бүрхэн авсан тэднээс нэг нь ч үлдсэнгүй. За тэгэхээр штэ Мосе далайн дээгүүр гараа сунгаснаар Египтүүдийг ус сөрөн зүгтэж байхад тэр ус буцаж ирээд Израилийн ард түмнийг бус энэ Египтийн ард түмнийг тийм ээ Египтийн ард түмэн дээр буусаан гэж байгаа. Ус буцан нэрж. Тэгэхээр бурхан аварж хамгаалж өгдөг. Тэгэхээр бурхан өөрт нь итгэдэг хүнийг үргэлжид хамгаалаад өдөрдөж өөрийн нэгүсэл, өөрийн өрөөл, өөрийн мэрэгүү ухааныг өгөхийг хүсдэг байна. Тэгээ өөрийг нь эсрэг сөрж зогсох нэгнийг устгадаг нэг юм а гэдгийг харуулж өгсөн. Энэ үйл явдлын талаар бүгдээрээ нэг хамтдаа кино үзцгээе. Эзний хүчит мутраар боолчлоос чөлөөлөгдсөн энэ өдрийг санагтуу. Эзэн бол бидний бурхан, цорын ганц бурхан. Бурхны хүч чадлыг харагтуу. Хэн Бурхны хүчийг хааж чадах вэ? Салхи салхилуулан далайг ухваасан хэн бурхан тантай адил вэ? Хязгаар нь үгүй бурхан минь. Та бол бурхан. Эзэн бол бидний бурхан, цорын ганц бурхан. А бүгдээрээ бичлэгээ сайн үздэгэсэн үү? За тэгэхээр Мойсе бурхны хүч чадлыг харсан, бурханд итгэсэн. Израилийн ард түмэн энэ Мойсегийн итгэлээр дамжуулан авралыг авсан. Бурхан Израилийн ард түмнийг Египтийн цэргүүдээс аварч хамгаалж өгсөн. За тэгээ Мойсе аврагдсныхаа дараа бурхан талархаад бурханд инхүү магтан дуу дуулсан. За бүгдээрээ Гэтлэл номын 15-ын 1-ийг харцгаая. Тэгээд Мойсе би Мойсе ба Израилийн хүүгүүд эзэнд энэ дууг дуулжээ. Би эзэн дуулъя. Учир нь тэр өндөр дүрмжлэгджээ. Морь болон мортон тэр далайд хайсан юм. Эзэн бол миний хүч ба дуу. Тэр миний аврал болсон. Энэ бол миний бурхан, би түүнийг магтах болно. Миний эцгийн бурхан, би түүнийг өргөмжилнө. За тэгэхээр Мойсе бурханд аврагдаж хамгаалагдсандаа талархаад энхүү магтан дүгд болсон. За манай хүүхдүүд ч гэсэн яг адилхан. Есүсийн цусаар дамжуулаад гим нүглээ уучлуулна, авралыг авсан. Авралыг авсан учраас яадаг вэ? Бидний дотор баяр хөөр орж ирдэг. Бидний дотор Бурхныг магтах магтаал гарч ирдэг. Тэгэхээр та бүхэн Бурхны үгэнд итгээд аврагдсан гэсэн итгэлтэй байх юм бол гарцаагүй итгэлийн амьдралаар үргэлжлүүлэн амьдрах хэрэгтэй. Тэгэхээр Бурхан намайг аварч хамгаалж өгсөн гэдгийг үргэлжид бидний итгэлийн амьдралаар дамжуулан харуулж өгдөг. Эзэн бол миний хүч ба дуу. Тэр миний аврал болсон. Энэ бол миний бурхан, би түүнийг магтах болно гэсэн. Тэгэхээр та бүхэн итгэлийн амьдралаар амьдрахдаа үргэлж Есүсийг хардаг байх хэрэгтэй. Еврей номын 12-ын 2 дээр итгэлийг эхлүүлэгч бөгөөд бүрэн дүүрэн төгсгөж болох Есүс рүү хараагаа чиглүүлье гэсэн. За бид нэр Есүст итгэдэг, энэ жинхэнэ бурханд итгэдэг. Тэгээ бидний гим нүглээс аварч хамгаалж өгсөн энэ Есүст итгэж байгаа. Тэгэхээр бидний хараа, бидний бодол үргэлжид Есүсийг хардаг, Есүсийг дагдаг байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр итгэлийн амьдралаар амьдрахад хүнд хэцүү зүйл байх юм бол манай хүүхдүүд яах ёстой? Бурхан залбирах хэрэгтэй. Дуулал номын 121 дээр ингэсэн. Би зовлон бэрхшээлийнхээ дунд эзэнд хандан хашгирсан, тэрээр надад хариулсан. За эзэнд хандан хашгирсан гэдэг нь би эзэн бурхан залбирсан гэж хэлсэн үг. Энэ бурхан залбирсан хүний залбирлыг бурхан сонсоод хариулж өгдөг. Тэр хүний амьдрал хүнд хэцүү зүйл олон байдаг. Одоо манай чуулганы сургуулийн хүүхдүүд итгэлийн амьдралаар амьдрах юм бол хэцүү зүйл тохиолдно гэсэн. Тэгвэл энэ үед итгэлээр бууж өгч болохгүй. Эцэг хүртэл намайг аварч хамгаалж өгсөн бурхан, амьд оршин байгаа бурхан тусалж өгнө гэдэгт итгэдэг байх ёстой юм а гэсэн. Тэгэхээр улаан тэнгисийг хуваасан бурхныг хамтдаа сурлаа. Тэгэхээр итгэлийн амьдралын дунд бурхан гарцаагүй бидэнд тусалдаа гэдгийг манай чуулганы сургуулийн хүүхдүүд маань бүгдээрээ мэдэж явах ёстой юм а гэсэн. Тэгээд итгэлээр бурхны өмнө амьдрдаг байх хэрэгтэй. За тэгвэл хамтдаа өнөөдрийн хичээлийг энэн хүртэл сурцгаая. Хамтдаа залбираад дуусгая. Эзэн минь, баярлалаа. Та бидэнд улаан тэнгисийг хуваасан тэр үйл явдлаар дамжуулаад амьд оршдог жинхэнэ бурхан гэдгийг мэдүүлж өгсөн билээ. Өөрт нь итгэлтэй нэгнийг аварч хамгаалж өгдөг, тусалж өгдөг, өөрийг нь удирдах өгдөг гэдгийг ч гэсэн бид нар мэдсэн билээ. Үргэлжлүүлэн Библиэс суралцаж, Бурхны хүч чадал найдаж, сайн мэдээг илүү их тараахад та тусална. Эзэн Бурхан, танд чин сэтгэлээсээ талархлаа. Биднийг хайрладаг Эзэн Есүсийн нэрээр талархан гуйн залбирлаа. Амен.